Таяа Монголиагаас эрүүл мэндийн даатгалаар хаана хийжээ хэдэн дөрөвний ямар төсөлмж үйлчлэл авсан талаарх мэдээлэлээ харах боломжтой. Ингээд эхлээд ийм Монголи аппликейшн руу нэвтэрч ороод үйлчлэгээснээс эрүүл мэндийн даатгал ерхий газрыг сонгоно. Үүний дараа эрүүл мэндийн даатгалаар хөнгөлөлттэй авсан төсөлмж үйлчлэгээний мэдээллийг сонгоод үйлчлэгээ авах гэдгийг дараа нь оноо оруулахад тухайн онд эрүүл мэндийн даатгалын хөнгөлөлттэй үнээр авсан төсөлмж үйлчлэгээний мэдээллийг дэлгэрэнгүй арах боломжтой. Та эрүүл мэндийн даатгалтай холбоотой бүх төрлийн мэдээллийг эрүүл мэндийн даатгалын ерхий газрын цахим аягуудаас аваарай.